сонголын тухай хууль орж иж байна бас чухал. Аюу устрын намуудын тухай хууль орж иж байна чухал хууль орж байна. Ер нь бол сонголын тухай хууль үндсэн хуулийг бид нар үйлчлэлд оруулъя гэж байгаа. Үндсэн хуулинд орох хуульчлэл за энтэй уялдуулаад бас сонголын тухай хууль за энэ устрын намуудын тухай хууль эдгээр чинь хамттай орж иж ер нь бол бид нар нэлийн одоо үндсэн суурьаар нь үзэх юм зарчимтай болж байгаа гэж бодож байна. Тэгэхээр нам бүртгэх асуудлууд өнгө саяд нэг тайлбар хэлэх шиг боллоо. Энэ урд өмнө бол улсын дээд шүүхтэр бүх өргөдлүүдээ өгөөд ингээд гардаг гэсэн санагдаад байгаа хуулинд. А одоо болохоор сонгуулийн төв байгууллагаар өөрөвлөлт сонгуулийн энэ байгууллагаар захиргааны цаасаа хэлээ захиргааны шинжтэй асуудлуудыг шийдээд ингээд явдаг. А тэгээд цаашаагаа бол энэ материалаа бол дээд шүүхэд өгөөд дээд шүүх шийдвэр гаргадаг гэдэг. Жохон процедураа хөндрүүлээд байгаа юм биш үү гэж. Энд дээр та нэлээд тийм одоо хөнхөн шинжтэй одоо бүр сайжруулж байгаа гэсэн юм яриад байгаа. Наа ч нь бол бас нэлээд ойлгохгүй байна л да. Тэгэхээр нэгэн талт сонгуулийн төв байгуулга гэдэг бол сонгуультай холбоотой асуудлууд. Өөрөөр хэлбэл энд чинь заасан байж та одоо 30 хоногийн дотор шийдвэрээ гаргана. Нэгдүгээр үндсэн юуны намын улсын дээд шүүх нь бол 30 хоногийн дотор шийдвэрээ гаргана. За шийдвэр гаргаснаас хойш бол сонгуулийн төв байгуулга нь бол өөрсдөө бүртгэхэд ингээд цаашаа явчихна гэдэг нь шүү дээ. Тэгэхээр сонгуулийн төв байгуулга зөвхөн сонгуультай холбоотой асуудлуудаа ард ирнэ. Яг энэнийхээ заалтынхаа дагуу явуул яасан. А бүх асуудлууд нь бол дээд шүүхтэрээ очоод дээд шүүхтэрээ шийдэгдэг. Энэ процедур чинь нэмэлт болчиход байгаа юм биш үү? Арай жоохон хүндэрчээд байгаа юм биш үү гэж би асуух гээд байна. Тэгэхээр энэний цаад утга учир нь яг юундаа байгаад байгаа юм бэ? Урд өмнө яагаад болохгүй байсан юм бэ? Яагаад одоо заавал сонгуулийн төв байгуулгаараа дамжуулж ийшээ орж иж байгаа юм гэдэгт нэлээд тайлбар өгөөч ээ гэж. Хоёрдугаарт Монгол улсын засаг захиргааны нотлох дэвсрийн нэгжийн тухай хуулинд өөрчлөлт ороод 2024 оноос эхлээд сум дүрэгт нам нэр дэвшүүлэхгүй гэсэн ийм зүйл орсон байгаа тийм үү? А энэ хуулин дээр болохоор Монгол намын эрх үүр гэдэг дотор 7.115 дээр Монгол улсын их хурлын болон аймаг сум нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд оролцох огцсон байна. Тэгээд наад хууль чинь хоорондоо зөрчилдөд байгаа юм уу? Айл хуулиар нь явах юм. Энд одоо өшөө дээр хуулинд өөрчлөлт оруулж дагалдах хууль дээр орж ирсэн юм зүйл байна уу гэсэн. Энэ хоёр асуултан дээр хариулт авъя. За содоо заавал зочид танилцуулъя. За улсын хурлын гишүүн Даваа Жанцгийн саран гэрлийн урилгаар бүгд найрамд халимаг улсын төрийн байгууллагын төлөөлөгчд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За халимаг ахын дүүстэй улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс аз жаргал сайн сайхныг хүсэн ирэё. Өсөрсөн цус тасарсан мах хальж гарсан халимагийн ард түмэн гэж байгаа шүү дээ. Аа яг ахын дүүс хэлэлцүүлгаар нь Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За нэгдүгээр таны төрөнд дурдаад байгаа хууль дүсэл дээр явсан байх. Одоо хүчин төгөлдөр хуулиар орнотгийн сонгуульд нам оролцохгүй гэсэн зал таач байхгүй. Тийм учраас энэ нөгөө дүсэл дээр явж байгаа зүйл бол үгүй парламентаар батлагдсан хуулиудад одоогор тийм байхгүй. Зүгээр өнөөдрийн хуультай зөрчилтэй зүйл байхгүй гэдэг. Хоёрт Улсын дээд шүүх одоо явж байгаа тогтолцоогоор яаж явсан бэ гэхээр улсын бүртгэлийн газар уу засгийн газрын харьяа агентлагаас нэрээ авдаг, нэрээ шүлгүүлээд тэгээд нэрээ авдаг, тэрийгэ дагуу улсын дээд шүүхтэр очиж бүртгүүлээд тэгэл улс төрийн нам болоо. Тэрнээс хойш улс төрийн намтай ямар ч байгууллага харьцдаггүй. Сонгуульд ороод ирэхээр сонгуулийн байгууллага харьцсан. А улс төрийн намуудын үдрлтмийн үйл ажиллагааг ямар нэгэн хянах, тайлан авах, апдейт оруулах, улс төрийн намуудад нэг талаас хяналт тавих, нөгөө талаас зөвлөн туслах ийм одоо процедурууд ерөөсөө байхгүй. Тийм учраас улс төрийн нам 1801 бүрдүүлж байгаа л дээд шүүхтнийг бүрдүүлээд авбал тэрний дараа тэр улс төрийн нам 30 жил хурлаа хийн үү, хийхгүй байна уу, 801 хүнтэй байна уу, 8 хүнтэй байна уу, нэг компани нам болж гин үү, хаанаас хандуу авж гин, тэр хандуу нь стандарт одоо яг хууль заасан хандуу мөн юм уу, тэр мөнгөнд зүв юм уу, буруу мөнгө юм уу, хин шалгадаггүй. Тийм учраас энэ 30 жилийн хугацаанд улс төрийн нам нэртэй нэг хүний, нэг цүнхний сонгууль болоод гараад ирэхээр наймаалцдаг, оролцдог, улс төрийн бидрээ яриад байгаа энэ
буруу зүйлүүдийн одоо үндэс болоод байгаа олон зүйлүүд дээр улс төрийн намын нэрийг ашигладаг. Улс төрийн нам тийм нам байна гэж гарч ирээд гашгирдаг, өөрөө ганцаараа байж идэг, ард түмний нэр барьдаг. Ийм одоо завхарсан зүйлүүд бол энэ улс төрийн системд байсан. Нэгэс нь улс төрийн намын хууль нь улс төрийн намуудын байж ирсэн 30 жилийн өмнө өөрөө улс төрийнхөө нийгмийнхээ хурдыг гүйцэхгүй. Тийм учраас бид нар энэ удаа бол улс төрийн намуудыг хариуцах, улс төрийн намуудын тайлан тооцоог авах, ханах энэ юу нь бол сонгуулийн төв байгуулга байгаа л гэж ингэж үзэж байгаа. Энэ агуулгаараа бүртгэл хийхдээ сонгуулийн төв байгуулгаар бүрдүүлбэрийг хангаад тэгээд дэж хөх бол зөвхөн одоо хууль заасан тодорхой зогоор л одоо бүрдэхгүй байх, татгалзах боломжтой болгож хязгаарлаж байгаа. Урд нь бол бас нэлээд нээлттэй. Дэж хөх янз бүрийн шалтгаанаар хууль зөрчөөд бүртгэждэг, эсвэл бүртгэдэггүй. Одоо бол дээд шүүхийн чиг үүрэг бол маш тодорхой болж байгаа. Сонгуулийн төв байгууллагаас одоо бүрдүүлбэрийн хангаад өгсөн улс намыг татан болгох, эсвэл бүртгэх, өөрчлөлт байгуулах энэ үндэр эцсийн шийдвэр гаргаж л өгч байгаа. Процессын хувьд. А өмнө бол энийг дээд шүүхтэр явдаг, тэгээд дээд шүүх хуультай байхдаа л улс төрийн намын нэрийг бүртгэл хайчих шишээ нэ. 12 жилээр хязгаарлалтсан хуультай байсан шүү дээ. Тэгэл хуультай байхад давхар нэр бүртгэл орчих шишээ нэ. Тодорхой залттай байхад зарим намыг 2-3 жилээр нь гацаачдаг. Тодорхой үндслэлгүй хуулийн үндслэл нь тодорхой бос байсан учраас янз бүрийн үндслэлээр зогсоочдаг. Ийм зүйлүүд 3 шүүх цуугаар шийдчихдэг. Энэ эвлдийн иргэдийн эвлдэн нэгддэг энэ том институтийн асуудлыг гихмичлэн зүйлүүдүүд бол энэ хуулиар нэлээд зэгцэлж тодорхой болгож хуулийн залттай болгосон. Одоо бол бид нар улс төрийн намуудыг бүрдгэснийхэн дараа тавих хяналтыг бол нэлээд сайжруулж байгаа гэж хэлж болно. А чадамгийн батэрдний шин тодголох уу? За таны ярьсан яг нөгөө хяналтын асуудлууд чинь яг ямар байгууллагаар хийхээр заагдчихэд байгаа вэ? Одоо жишээ нь түрүүн ярьсан шүү дээ нэг 20-30 жил баг гэж нэг дарга яваад байдаг, хурлаа хийхгүй яваад байдаг, эсвэл нэг хэсэг бүлэг хүмүүсийн хүрээнд одоо асуудлаа шийдэж яваад байдаг. За тэгсэн мөртлөөрөө эвлэлдэн нэгдэг ирэх нь үндсэн хуулиараа батлагдсан гэсэн мөртлөөрөө яг анхан шатны байгууллагын одоо гишүүн намын гишүүний одоо дуу хоолоо цаашаага хөрдгөө. За тэгээд нэг хэдэн одоо төлөөллийн төв байгууллага эдэргээд тэр төлөөллийн төв байгууллагын асуудал нь тэр хүрээндээ одоо намын бодлого болоод явждаг. А тэр намын бодлогод одоо жинхэнэ одоо гишүүдийнх нь дуу хоолоо хөрдгөө. Тэгээ энэ нь бол одоо таны дөрөвний хэлдэг 800 гишүүдтэй байх, 8 гишүүдтэй байх хамаагүй болоод явдаг гэдэг нь шүү дээ. Энэ хяналтын байгууллагууд нь хаанаас байгаад их юм бэ? Хаанаас хямх юм бэ? Одоо тэдгээр хэрвээ одоо хурлаа хийгээгүй хэдэн жил болцсон байвал тэр хурлын хийлгэх юм уу? Хэн хийлгүүлэх юм? Ямар шаардлага тавьж байгаад хурл? За Содоотрд байгаа 80 хариулъя. Одоо бол энэ хяналт тавих хоёр субъект гарч иж байгаа гэсэн. Нэгс нь ерөөсөө сонгуулийн төв байгуулах. За яг аудит байгаа. Аудиторууд ингээд тайланд юунд нь санхүүгийн юунд байж байгаа. Тэгээ ерөөсөө сонгуулийн төв байгуулах. Сонгуулийн төв байгуулга тайлангаа хариулна. Сонгуулийн төв байгуулга үйл ажиллагааны талын санхүүгийн тайлангийн аваад улсын хуралд нэгтгэхэд оруулна. Сонгуулийн төв байгуулгад хугацаанда тайлангаа хариулах бол тэр намыг итгэхгүй хэлбэрт оруулна. Зөрчлөө айлхах бол тэр намыг татан болгодог болно. Сонгуулийн төв байгуулгын саналаар. Тэгэхээр энэ сонгуулийн төв байгуулга дээр таны төрөний одоо бид нэр яриад байгаа энэ жишээ нь 4 жилд хурлаа хийхгүй шүү дээ. Бол сонгуулийн төв байгуулга итгэхгүй хэлбэрлөө шилжүүлчихэж байгаа. Хугацааг. А тэр зөрчил арилгахгүй татан болох саналаар дээж хөт гаргачихж байгаа. Гэхмэчлээ энэ нөгөө нэг дотоод ардчлалын энэ санхүүгийн энэ үйл ажиллагааны энэ олон хяналтууд юмнуудыг бол төрөөс нэг байгуулгад хянах ёстой юм байл л да. Тэр нь одоо сонгуулийн төв байгуулга. Тэгээд сонгуулийн төв байгуулга нь өөрөө бас хараат бас байх ёстой тийм ээ. Тэр агуулгаараа бол дагаж мөрдөх дагаж орж ирж байгаа хуулиндэ сонгуулийн төв байгуулга за цэндийн сандагч гэж асуулсан.